шүү дээ. Аа. Йоо, за гоё шүү дээ. Йоо, за. За за. Хоёр Монгол баг. Wild card ирэхээ авч байгаа юм байна. Одоо тэгээ биеийн төвлөж юм байна. За тэр fish code XP grip-ийг аваад өгч байгаа юм байна. Тэгээ дээр доор банкай цэргээд татсан байгаа гэдэг бол сайн мэдээ. Эсвэл бол Кенийг дээрлэх гээд байгаа. Оюу бас unicorn. Тийч steel meter руу ороод ирлээ. Тэгсэн буцаа гараа явж байгаа. Даруулсан. Нэг үлдэх үү? Үү оюу. Оюу гэсэн юм болчихлаа. За банкай үлдээ дараад ирж байгаа шүү дээ. За банкай. Яг тийм steel meter унгаад банкай. Банкай. Хоёр. Яа гоё шүү дээ. Гэж болно. Кений ихтэй дөрөв үрэг байгаа. Банкай. Йоо, банкай битгий үзөөгийн өвөлдөө андуурцсан. За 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 за. Гоё kill. Ер нь алдчихсан тоглолтыг буцаа гаргаад өглөө. Ялчгүй бас хоёр гэн бандсан үзэн. Банкай ер нь бол нэлээд лейн дээр дээрлэхэж байгаа урагшаа тоглоо. Үү, баг соолоодлоо банкай соолоодлоо. Үгүй, өгөртлөө. Яа, үлдээ үү те баг. Гоё штэ банкай. Сооло kill ороо. Банкай битгий үзэн өгөлт. Банкай үзэн даахгүй штэ. Тийм биз дээ. Гайгүй хаяа юм байна шүү дээ. Тийм үлдээ. Энэ дэр түүвчлэг бүүстлээ байна уу да. Банкай үлдсэн шүү дээ. Талцыг авчлаа. За. Аа гоё штэ маргад. Тийгэр авлаа. Unicorn. Тэгээ нөө Велир одоо хайж шалтан байх шүү дээ. За Юзонг Юзонг Юзонг. Яа банкай. Фиш кодыг унагсан, ликийг унагсан. За за. Гоё юм бэ. Энэ хоёр түүртэл дээр айгүй гоё авчлаа. Сая бас Билексигийн ротейшн алдаагаараа түүртэл гарахаас өмнө ирээд хэд айгүй гоё спейс гараад ирлээ. За Юки шууд заван болоо дараад Билекситэй дүүэлсэн. Билексийн хоёр дээр нь үлээгээд байгаа. Ий оюу гоё үлдээ дарсан. Билекси Билек бүү стил мэт хоёр дээр нь болоо орж Билекси дараад авлаа. Энэ тоглолт чи бараг л ойлгомжтой болчихоо да. За энэ сүлдээ авчиад эхний хоёр түүртлийг алдна гэдэг бол сүүр шүү дээ. Гэтэ ийм компор нэг лейт бас comeback гэдэг юм байдаг юм да. Дэмэж нь бол хутсан шүү дээ. Яг үндэ юм дүү. Билекси энэ харитыг яаж чадмаар. За оюу гоё скил нь гараад гарсан. Фишко тоошо оюур стил мэт орж ирээд байгаа да. Стил мэт ийж орж ирээд нэлээд өндөр дэмэж байгаа. Свимиг унахсан. Юникорн унаад авлаа. Битрээ бай. Гоё штэ банка юм. Аа бол кил. Нэмээд мэдээр нь бүших боломжтой. Фишко үлдэхгүй юм юу гэж харах вэ? Мөнхрөөд өгөх үү. За Филикрэ буурлуулсан. За тэр мид дээр Билекси болон Юки хоёрын дүүэл гарч ирээд байгаа. Юки бол унахгүй байна. 45 секунд. За одоо хоолой шилт. Дооцыг явуулсан. Мөргүүлээд нэмээд нийлэн цохиулаагүй энэ хоолой шилт нэг шилтээ доор юм. Баг цэргэн нэрээ. Үу чи фишкод ямар их ороод ирв. За Оюу виндац стил мэт харин зүрхлээ контр ингэж горж ирэх гэдэг нь одоо фишкод тэр цаана эвгүүтэд байгаа. Банкай тийж файт фишкодыг улаалгаад байгаа. За хараас фишкод ямар амар юм бэ? Бараг доогоор нь авчих. Дөрвөлөө орж ирсэн. Гэтэ өөртөө дайна бараг. За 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 гарцсан дээр бас. Бэлнүүдээ. Манайх гэтэ эвэнд ойлгохтой. Юхийг үлд уншлаа шүү дээ. Юхийг үлд байгаа. Үлд байгаа. Юхи ирэх боломжтой, ирэх боломжтой. Эргээд. За юникорн унахсан. Асах хоёр одоо нэмээд тэргүүдээр орох боломжтой. Мид доогоор орчих боломжтой. Одоо дэвлэхэд бас хэцүү дээ. Юуны яа стилмэт их тийж өөрөө юу гэдэг. За гоё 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 гараасаа гараасаа. Билексийн тал цэсийг авч байгаа. Билекси айлга гаргасан. Мэдийн дөрөвд унахсан. Нэмээд дээгүүр авчид бүр маш гоё болох гэдэг. Яг го лордтой тэн ч гэсэн дээгүүр бүр унахсан гэж дараагийн лордтой маш гоё болох юм. Банкай за банк. Ой ёо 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 банкай. Бас эвгүүтгэд нүгсэн ч бас заасгүй. Үхүүл бол эвгүүцтэй. Үнэхээр үх. Ялч юм цэргүүд дээр 9 цэргүүд биш ээ 49 39 цэргүүд дээр өөрөө тусаан төхнө гэдэг мэдээд байна л та. Ибин геймингээс нилээ их юм үлээ. Хэрвээ Ибин гейминг ингэж тоглож байгаа бол яг үндэ Монгол цол яа. Бонзог бол дахиад нэг болоо. Үгүй за Юки рүү. Үгүй Билекс үгцэн. Үгүй юм уу? Арай андуурцаа. За за. Үгүй дүүрч. За үгүй юм байна. За Ликийг унахсан за энэ тоглолт жиж болжээ. Бэсик зодоод энэ тоглолт дуусахад ойлгомжтой болох уу Юникорн Юкигийн дэмэж амар байгаа. Бэсик зөх. Бэсик зөх. За энэ нэг юм гоё байна да. Маш цэвэрхэн тоглолт ямар ч алдаа гаргасангүй. Эхний дүртлээсээ Snow алдаад хоёр дахь дээр амар дайн аваад тоглолт уусаа шийдэгчлээ шүү дээ. Тэр дээр баг угаасаа тийхгүй амар гоё тоглолт орж тий. Яг үндэ гоё дайна манах гол нь дайна салгаж оомоо. Тэгвэл бэклин сэнэж юникорныг тачкнуудаа унахчихад гоё шүү дээ. За өө за тэр Юки рүү Фишкод орж ирэх гэдэг тэнд оюу махраад байгаа Кени амар прит хийгээд байгаа хойно стил мета. Юки бас зохиод байгаа стил метыг унахсан. Лордын HP лөөвөрсөн тэр лордыг тэр за Юки хойно гараад Юки баг харихаар болж байна уу да. Энд Кенийг унагна гэж байгаа юм байна. За за юм байна. За Кенийг тэнд свим хайгаад байна. Свим олно Кенийг. Хэнийг олно үстэй. Болоогүй юм ба. За энэ нөгөө бүр айтем юу вэ? Свим долоо авчихсан. Яа за энэ тоглолт за яг хэцүү болчихлоо. Манайх нэр пүнүс дүүртэл дээр нэг жоох өвдөлчлээ тий. Тэгээ юуны урдаас тэд тэр эхний дүүртэл дээр харин банкай нэгээ дараа филик биш хоёр дараа филик шатсан болоог нь хин яг юуг авах байсан. Тэг авах байсан. Тэг дөрөв үрээд авах юм бол болчихтой. Үлдээ авц үлдээ авц. Дөрөв үрцэн юу? Оюун филик харуулмаар байна да. Юки свимиг. Найс филик. За гоё шүү гоё шүү. Юки өөрөө амьдрцсан. Одоо тэгэл gold crack зодолцсон шүү дээ. Ульттай фрей амар. Үгүй шинэ лиг хийчээр итрийг итгэвчээгүй наа. Үгүй. Чи свим ульттай үсттэй. Яа за. Чи баяр. За оюу баярлаа. Юм байна. Оюу ульттай. За за за. Нэг нэг болсон. Яа, свим мета авч байгаа юм аа. За үгүй. Оюу. Лиг дууган дайггүй ороод За Юки ороод ирсэн дээ. Unicorn Банкай орж ирээ Black-Sea дээр нэлээд өндөр дэмэж ороод байгаа. Юки тэнд чи эргээд Black-Sea nice. Unicorn-ыг баг алахгүй гэсэн арай алахгүй байна. Unicorn-ы Flicker-ийн даруулсан. Яа, за манад ашигтай үү. Хүртлээ өгөөл дайна авчлаа шүү дээ. Угаасаа манай хайл нэг Black-Sea-г алж байгаа шүү дээ. Ер нь бол хамгийн чухал хүн шүү дээ. Хайл юм шүү дээ. Дээшээ баг чихээд орох гээд байна. Ээ, swim руу гоё таавар даа. Лиг Банкайг амьдруулмаар байна. За нэгээр нэгийг яах вэ? Ер нь ивийн гэж жоохон ашигтай л да. Fish god бас хойноос нь орж ирэх гэж. За fish god-ыг түрүүлээ зодоод байвал айгүй сайн да. Skill meta fish god айгүй хичбиг нь авчлаа да. Хүртлээ тал талаас татах гад үзээд байна. Яа, Кенни баригдлаа. Үгүй, Юки рүү. Юки үлдээ дарцсан байгаа даа. Юки Purify дарсан. За тэр Rival Manifest ямар гоё орчвоо. Гоё доо, nice. Тэр цаана банкай хоёр руу ороод Unicorn унгаад авсан. Ардаас Flex унах гээд байна. Flex баг үглээ Юки за Fish god-тай унчих юм шиг. Гоё доо. Юки Юки амьдраад байгаа. За гоё лээ. Амьдрсан дөрвийг алсан. Очжээ юм бол угаасаа ойлгомжтой болчихсон. Хич чи бас цаас юу шүү. Юу тийм. Манайх чи Gold Fighter тийм ээ. Маш тийм маш сайхан зөвхөн бол. Банкай дээр хин хоёр Кени хоёрын комбо яалчих бол цаашаа бэклайн юм Unicorn-ыг үнээр бүр оруулсан болоо. Лиг за ингээл болох одоо юм. Үгүй. За гэж оюу оюу гарчвал амар да. Гоё штэ. Одоо банкай орж ирээд яг үндэ алчдгүй юм. Феликс чи филик юм үстэй. За унчуу та банкай үлдэх юм уу? Оо, Кени банкай дуу. Доны дуу ороод ирсэн. За болчихжээ. За энэ баг шийдэх зүйл болчихоо да. Хэдийн гейминг. Үлдээ дараалал гэсэн. За тэр дээр стил метаг харц энэ оюулуу тоглолт хийх гэдэг юм тоглох гээд байна, тоглох гээд байна. Дээр стил метаг харцсан. Гэхдээ энд оюу баг гиндаачлаа. Хүй, оюу амьдраад энэ тэр цаана Юки орт Unicorn-ыг гаргаад байгаа. Юки өөрөө хэцүү байдалд орох гээд байна. Юки нэгээ дараа зугацсан. Йоо, хойр фиш голыг унагцсан. Юки янзын амьдралаа да. Яалч үлдээ дарцсан бүрээ 2000 голыг давуутайгаа. Үлдээ дарсгаар энэ ч бас экстра цус нүгэл даваанач тийм шүү дээ. Тийм, зодоолцсон. Даадгүй, даадгүй. За энэ real бол real world manipulation ороод ирсэн чинь дээдийн дүртэн зоонлоо давна гинэ. За Юкиг ч дэмэж чаддгүй энэ зүйл хилээд байна ертөнцийн байх. Хоёр марцсан шүү дээ. Хилж хилж байгаа. Хоёлаа фармдаг тэгээд фармдаг хоёр марцсан. Үгүй за свим даашгүй байгаа банкай банкай таавар дэмэж авчлаа. Үгүй Юки за жоох эвгүй юм болох гээд байна өндөр чи Юки гармаар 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 гармаар. Андри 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 Юки Purify дарсан амьдрчвал болох гээд байгаа шүү. Үгүй баг хэрэг чи. Үу за Unicorn-ыг дараад алчлаа. Яа гэтээ маа жоох ашиггүй болчихлоо. Ээ Кенийг ирээд авчихлаа. Ээ сэтгэл юм болоо. За за бас. Гоё гоё манайх чинь дээдлийн дүүрэтийг авчлаа шүү дээ. За. Кенийг үлд орж ирэл мэдийн дүүрүүд унахад Б сонгоогоо наач шүү дээ. Тэнийг гиндүүлж гал уртлын эдийг нь банкай тууж яваал Юки таавар зодоход л энэ тоглолт бас гоё болчихно доо. Мид дээр манайх үлцээ. Чин байх чинь. Ээ оюу тэр бүү за Unicorn. Unicorn. Энд ах гад энэ байх гад. Юки аланда Unicorn-ыг за гоё доо. Члэгүү яах. Fish god өглөө, fish god өглөө. Биг мэт гайгүй дээ. Үу юу за бэж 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 бэж. Байж байгаараа байж байгаараа. Дууссан. Билексийг алах уу? Билексийг виндээ дарцсан тэр бэ дөгдөг юм уу? Яа, юм авчихлаа. За таавсан. Яг уу. Манайхан бас цохилдог. Оо энэ чи бас нэлээ эмзэг шүү дээ. Шүү. Үгүй. Аа Юки. За байж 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 50 50 50. Яг үндэ ой Блексиг амар барих гээд энэ да. Блексиг Феликс дарсан. Бүү банкай Блексиг ороод. Блексиг унгаагаад аа. Блексиг доо. Яа гоё штэ. PG юу? Үу свим унтсан. За GG юм шүү дээ. Юки байж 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 50 50 50 50 50. Жохон хүлээчүүл хожлоо. Тэр цаан жанглын унцаа 2-9 5 энэ чи яаж дэмэжтэй юм шүү дээ. Стил мета ороод 1 2 3 1 2 3 1 2 3 гээл унчлаа. Мэдийн 3 ой Unicorn-ыг. За GG болчихё. Ингээ хоёр Монгол баг Wild card-ийнхаа эрхийг secure-лж байгаа юм байна. Гоё байна. Байж байгаа, байж байгаа, байж байгаа. Яах гэдэг зэрэггүй болж байна. Зүгээр те. Скап хийжсэн шүү дээ. Ай, ай, виндтэй юм байна. Виндэн дууссан. Юки ороод цэрэг дээр цаа нөхөд цогчдгүй юм уу? Аа. Йоо, за гоё шүү дээ. Йоо, за. За, за. Хоёр Монгол баг Wild card-ийн эрхээ авч байгаа юм байна. Одоо тэгээд нэг нь төрүүлчихдэг юм уу? Йоо, нэг нь төрүүлээд нэг нь wild card яваад хоёр Монгол баг. Йоо, ямар гоё юм бэ. Гоё байна да. За Ebin Gaming ч бас эхний game дээр aura барамцсан, амаг aura гаа дуусгачлаа да хөрх.